Монцамын агентлаг мэдээлж байна. Бүгд найрамдах солонгос улсын хүрээлэн буу яамны орчны харьяа борооны усны холбооны дэд ерөнхийлөгч Конон олон улсын худалдааны компани захирал Жон Дэгу манай аймагт ажиллаж байна. Энэ хүрээнд амгийн сэдрэг орлогч Гамболт албан үзэлт хийж хамтран ажиллах талаар санал солилцож, эхний ээлжийн судалгаа хийсний дараагаар ямар чиглэлээр хамтран ажиллах тухайгаа илэрхийлсэн байна. За, Конон олон улсын группийн тухайд IT, барилга, санхүүгийн салбарт үйл ажиллагаа явуулдаг юм байна. Солонгосын борооны усны холбооны 25 улсын зохиогчийн ирэхээр баталгаажсан замын хажуугийн борооны усыг зайлуулах систем технологи хөгжүүлсэн компани юм а. За, тодруулбал явган хүний замын хавтанг байгаль дээлтэй тоос болон усыг шингээдэг технологиор хийдэг байна. Иймд энэ удаадаа Дархан хотод тулгамдаад байгаа цөлжилт элсний нүүдлийг зогсоох, замын хажуугийн борооны усыг зайлуулах иж бүрэн систем технологийг хэрхэн нэвтрүүлэх чиглэлээр хамтын ажиллагааг хөгжүүлэх судалгаа хийх гэж Дархан аймагт ирсэн хэмээн уулзалт үеэр дурдсан байна. За, тус холбооныхон шууд туслах бас өөрсдөө судалгаа хийж дараагаар нь ямар чиглэлээр хамтарч ажиллахаа тогтооно гэсэн юм а. 11-р Солонгосын борооны усны холбоо гэдэг нь болохоор дэлхийд даяар асуудал болоод байгаа үер борооны уснаас үүсэж байгаа энэ хотчлолд тулгамж байгаа хүндрэлтэй асуудлыг дэлхийн хамгийн сүүл үеийн технологийн шийдлийг санал болгодог. Тэр технологи дэлхийд даяар бас хэрэгжүүлэх одоо байгалийн гамшигтай хэсэг одоо хотчлолд иргэдийн тав тухтай байдлыг хангахад бид нар одоо маш том одоо шийдлийг санал болгож ажилладаг ийм байгаль уу юм аа. Тэгээ энэ удаа Монголд ялангуяа Дархан аймагт хурж ирсэн одоо зорилго маань цааш та Дарханд одоо тулгамдаад байгаа цөлжилт одоо элсийн нүүдлийн асуудал мөн хотод борооны усны одоо асуудал энэ чиглэлээр хамтын ажиллагаа хөгжүүлэх юм судалгаа хийх зорилгоор хүрэлцээрэд байна. Өнөө Гэмбон буйсанкесээ방문하신 이후에 그 노스 үйлдвэр дээр нь одоо манайд энэ барилгын материал үйлдвэрдэг үйлдвэрүүдтэй газар дээр нь танилцах гэж байна. Тэгээ боломж байг бол бас манай бизнес эрхлэгчдээ өөрсдөө ингээд орондоо яриад бас холбогдоод энэ үйлдвэрүүдийг бүтээтгүүний энэ технологиор нь тодорхойндаа бас үйлдвэрлэх боломж юу байна тий. Энэ талаас нь л одоо хамгийн голд холбож өгч байгаа. Дархан аймгийн зүгээс аялал жуулчлалын салбарт мөн хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Тус компани зүгээс аймгийн талаар мэдээлэл сурсахыг түгээж, Дархан хотыг зорих солонгосын аялагчдын тоог нэмэгдүүлэх талаар хүчин чармайлт гаргаж ажиллахаа санал хэлэлдэ мэдэгдсэн юм а.